Нар сүлттэй Монгол түмэн минь нохоо жилээ үдэж, настан бурлаа цэнгүүлэн, уруулах чимэх шорон гахаа жилээ өгтөж байна. Ариун уурхагаар оголсон налах дүүргийнхэн нийт ард иргэдээ болон элэг нэгт Монгол ахын дүстэй хаврын тэргүүн сарын шиний нэгний бэлэг дэмбэрэл бүрдсэн хэмэрлэг сайхан өдрийн мэндийг айлтхан мэдчилье. Өдөрч буй нохоо жилдээ монголчууд бид амжилт бүтээлээр дүүрэн өөдөө хэмэртэ байлаа. Үүний нэг жишээ нь бид нэгдэж чаддаг хүчрхэг ард түмэн гэдгээ сонортуулсан явдал юм аа. Сум орны хөгжил дэвшлийг хурдас гах, бүтээн байгуулах, хүн ардын амьдрах тав тухтай орчныг бүрдүүлэх, төрийн үйлчлэгийг ойртуулах, тогтчилт үйлчлэгийг сайжруулахад хамтран зүтгэх, сэтгэл зориг нэг нөхөд холбогдох байгууллага хамт олон бүтээлч ард иргэдэд талархалж буйгаа илэрхийлье. Налагчуд та бид учин золгож буй гахаа жилдээ улам их амжилт гаргаж, дүүргийнхэн хойч ирээдүй төлөө нэгэн сэтгэлээр хамтран хичээн зүтгэж ажиллана гэдэгт итгэлтэй байна. Налгахаа нийт ард иргэдэд болон миний өсөд төрсөн Дархуул аймгийн Шарангул сумын нутгийн зон олон Монголынхоо нийт ард түмэн ахан дус та бүхэн минь хотол түмнээр хавартаа тавтай сайхан хаваржиж, зуны сайхан дэлгэц цагтаа учран золгож, айл бүхэн аж аргалтай тэгш дүрэн байхын үлзэтэй өрөөлийг дэвшүүлье. Шижил цацрахт нараа дэлхий тойрч нас нэмсний дам баяр, шидрүү мөнгөн өвлийг өнтөө давсны давхар баяр, шинхэн цэцэглэх хавартай инх золгосны гурвалсан баяр, шиний нэгэн гимэн игнэн давхцсан дөрвөн баяраа сайхан тэмдэглээрэй. Төрлөөрөө төвшин амглан, элгээрээ инх амглан, төр усаараа элбэг дэлбэг, төрөл садан хотоороо сайхан шинэлцгээгээрэй.